Биднийг хайрладаг ариун өршөөнгүй бидний Бурхан амен. Бурхан таны тогтоосон төгсгөлийн үед ертөнцийн олон хүмүүсийн дундаас бид нарыг төрүүлж, дуудан аварч, ариусган тусгаарлаж үлдсэн амьдралаа Бурханы хүсэл алдрын төлөө, Эзний сайн мэдээний төлөө дуулгавартай амьдрахад үргэлж туслаж удирддаг нигүүлсэл танд талархаж байна. Энэ цаг мөчид Эзний үнэт цусаар аврагдсан бид бүхэн Эзний өмнө хамтдаа цуглаад Эзний тэр агуу хайр нигүүлслийг магтан дуулж, Эзнийхээ үгнээс сурч, Эзний хамт байдаг ариун сүрэг дотор нөхөрлөж байгаадаа талархаж байна. Энэ цаг мөчид ч гэсэн Эзэн таны бидний дунд байгаа гэдэгт итгэж байна. Хүн тус бүрийг та ажиглан анхаарч, Бурхан минь, та өөрийнхөө өршөөнгийн мутраараа түшин тулж, бидний сэтгэл, амьдрал үнэнгээсээ Бурханы алдрын төлөө Бурханы хүсэл дотор байхад та биднийг удирдаж захирч өгнө үү? Дэлхийн өнцөг булан бүрт байгаа манай чуулган хэцүү нөхцөл байдал дотор итгэлээ сахиж сайн мэдээ тарааж байгаа бүхий л ахан дүүс, Эзэн таныг нэг бүрчлэн анхаарч байгаа гэдэгт итгэж байна. Та өөрийнхөө үгээр ариун сүнснийхээ хүч чадлаараа хамтдаа байж Эзний сайн мэдээг хүчтэйгээр тунхаглаж олон төөрөлдсөн сүнснүүдийг Эзний өмнө удирдан авчирч аврах Бурханы агуу ажлыг гүйцэлдүүлэхэд та туслаарай. Хэрэгтэй үед минь бидэнд үгээ ухааруулж бидний явах ёстой замыг зааж өгдөг Эзэн минь. Энэ цаг мөчид ч гэсэн бидэнд илчлэхийг хүсэж байгаа үгээ, ариун хүслээ бидэнд ухааруулж, бидэнд мэдүүлж, ганцхан бид үгээрээ биш, өөрийнхөө сэтгэл амьдралаараа Бурхан танд алдрыг өргөн амьдрахад та бид бүхнийг удирдан захирч өгнө. Эзэн Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Амен. Библиэс харъя. Эфес 5. Эфес 5. Эфес 5-ын 14-өөс 17 хүртэл. За, би уншаад өгье. Эфес 5-ын 14-өөс авхуулаад би уншъя. Учир нь харагддаг аливаа зүйл нь гэрэл юм. Тэнд нойрсогчоо сэр үхэгсдээс бос. Христ чиний дээр гэрэлтэх болно гэдэг. Тиймээс та нар мэргэн бус хүмүүс шиг биш, харин мэргэн хүмүүсийн ёсоор хэрхэн алхаж буйгаа хянаж бай. Өдөр хоног цөвүүн тул цагийг зөв ашигла. Тиймээс бүү мунхаг бай. Харин Эзэний хүсэл юу болохыг ухаар. 이해하라. 거기까지. Бидний амьдарч байгаа энэ цаг үе бол Бурхны төлөвлөсөн түүхийн төгсгөлийн үе нь яалтчгүй мөн үү? Матай 24-ийн 14 дээр хаанчлалын энэхүү сайн мэдээ дэлхий даяар тунхаглагдаж бүх үндэстэнд гэрчлэл болно. Тэгэхэд л төгсгөл ирнэ гэж хэлсэн. Хаанчлалын энэхүү сайн мэдээ гэдэг нь там руу явах нүгэлтэн аврагдаж Бурхны улс руу орох Бурхны нигүүлслийн үгийг хэлж байгаа. Иерусалимаас эхлээд дэлхий даяар сайн мэдээ тунхаглагдаж бүх хүмүүст итгэж болох хангалттай цаг хугацаа сайн мэдээг өгсөн. Есүсийг энэ үгийг айлдсанаас хойш 2000 жил өнгөрчхөөд байна. Яг л Есүсийн айлдсан үгийн дагуу энэ сайн мэдээ Иерусалим, бүх Иуда, Самар, Ром, Европ, Америк за ингэж тарагдаж байгаад хамгийн сүүлд нь хамгийн зүүн хязгаартайгаа Солонгост тунхаглагдсан. Газрын хязгаар хүртэл энэ сайн мэдээ тунхаглагдана гэсэн. Энэ сайн мэдээ бүх газар тунхаглагдсан. Бидэнд байгаа энэ Библийн хуучин гэрээний ихэнх нь еврей хэл дээр, арам хэл дээр, грек хэл дээр бичигдсэн. За бас бидэнд байгаа энэ Библи 3000 гаруй хэл аялгуу дээр орчуулагдсан. Дэлхийн бараг бүх аялгуу дээр, хэл аялгуу дээр орчуулагдсан. Энэ дэлхий дээр хэдэн мянган хэл аялгуу байгаа. Зарим аялгуу нь аялгуутай хэрнээ бичиггүй байдаг. За тэгэхээр бичиг үсэгтэй бүх хэл аялгуу дээр энэ Библийг орчуулсан. Дэвшилтэт технологиор энэ холбоо сүлжээгээр хэвлэл мэдээллээр энэ сайн мэдээ байнга тараагдсан. Энэ сайн мэдээ би сонсоогүйгээсээ болоод итгэж чадсангүй гэж шалтгаглах хүн одоо бол байхгүй байхаа гэж бодож байна. За бас төгсгөлийн үед бий болох ёстой шинж тэмдгийн талаар Есүс маш дэлгэрэнгүй хэлсэн. Түүнчлэн та нар энэ бүхэн тохиолдохыг хараад үүдэн дээр чинь үүний ойрхон байгааг бас мэдэгтүн гэсэн. Эзнийг ирэхээс өмнө илрэх ёстой шинж тэмдгийн талаар хэд хэдэн үг хэлсэн. За тэр нь бүгдээрээ бидний амьдарч байгаа энэ цаг үед биелсэн. Байгалийн үзэгдэл. За бас энэ ёс суртахуунтай холбоотой үгс, улс төртэй холбоотой, цэрэг армитай холбоотой, дайнтай холбоотой. Төгсгөлийн үед ийм ийм зүйлсүүд илрэх болно гэж зөгнөгдсөн үгнүүд бүгд биелчихээд байна. За та бүхэн мэдж байгаа одоо ойрхот орондод байнгын дайнтай байна. Хурдан дуусаасай л гэж хүсэж байна. Тийм хурдан дуусахгүй юм шиг байна. Хүчирхэг орнууд аль аль нь ухрах бодолгүй. Нөгөө тал нь нөгөө талаа бууж өгөхийг эсвэл одоо бүр нам дарахыг хүлээгээл дайтаад байх шиг байна. Мэдээж яг хуу энэ төгсгөлийн дайн биш ээ. Ингээд төгсөхгүй. Одоо энэ дайн бол төгсгөлийн дайн болж дуусахгүй. Библид тэгж гарч байгаа. Зарим хүмүүс энийг. Дэлхийн 3 дугаар дайн одоо бараг эхлэх юм биш үү гэж яриад байгаа. Америк, Израиль, Иран ганцхан дайтаад байгаа юм биш. За, ганцхан энэ гурван орон дайтахгүй, энэ дайнд, төгсгөлийн дайнд 20 гаруй улс оролцоно. За, үнэхээр одоо аюултай түгшүүртэй зүйлсүүд болох болно. За, бүгдээрээ сайн мэдж байгаа энэ төгсгөлийн дайн Израильд болно. Израилийн байршил дэлхийн төвд байдаг. Иран, Ирак, эдгээр улсууд бол Эден цэцэрлэг байсан газар, хүн төрөлхтний түүх анх эхэлж байсан газар. Есүс ирээд энэ сайн мэдээг тарааж байсан, Бурхны нигүүлсэл бууж байсан газар. За, бас тэр газар бол энэ түүх төгсөх газар. Тийм учраас сүүлчийн дайн Израильд болно гэж Эзекиэл 38 дээр одоогоос 2600 жилийн өмнө зөгнөчихсөн байсан. Тэр үг одоо энэ цаг үед яг тэр чигтээ биелж байна. Бас Захариа 14 дээр тэнд дэлхийн өнцөг булан бүрээс Израиль руу улсууд дайрна гэсэн. Тэр үед эзэн тэр улсуудыг цохино гэж байгаа. Эзний гай гамшиг цохино гэж байгаа. За, тэр бол бүх хүмүүсийн айж эмээж байгаа цөмийн зэвсгийн дайн. Захариа 14 дээр гардаг Иерусалимын эсрэг тулалдах бүх ард түмнийг эзний цохих гай гамшиг нь ийм байна. Тэд хөл дээрээ зогссоор атал бие махбод нь ялзарч ухархайдаа нүднүүд нь байж амандаа хэл нь өмхийрнө гэсэн. За, хүн зогсоогоороо ялзарнах зүйл байхгүй, ялзарна гэж байхгүй. За, булшиндаа шариландаа орж байж л ялзарна. Гэхдээ энэ дайны үеэр зогсож байхдаа бие махбод нь ялзарна, ухархайдаа нүднүүд нь байна гэж байна. Цөмийн зэвсгийн дайн болох юм бол ухаан алдаж унах цаг ч байхгүй. Хамгийн их чихтэй хэл нүд нь бэж одоо ингэж өмхийрнэ гэж байна. За, гэтэл энэ талаар одоогоос 2600 жилийн өмнө зөгнөсөн байсан. Өнөө үед яг тэр чигтээ биелчихээд байна. Тэгэхээр энэ төгсгөлийн дайн хэзээ ч эхэлж болно. Гэхдээ энэ удаагийн дайн бол төгсгөлийн дайн биш ээ гэж бодож байна. Яагаад вэ? Яагаад гэвэл төгсгөлийн дайн Эзекиэл 38 дээр умардын умар зүгээс гэсэн те Рош гээд. За, би Москвад хэдэн жил жил болгон очиж одоо семинар хийж байсан. Оросыг Рош гэдэг, Rosh, Русский гэж бас хэлдэг. Мешек гэдэг нь Москва. За, Орос бол одоо туйлын хойд хязгаар, бас коммунизмын эх орон, мөн шашингийн үзлийн гол төв юм аа. За, Орос дайтах үед одоо хэд хэдэн улсууд нийлж авна гэсэн тэр улсууд нь одоо ч гэсэн яг бэлэн болчихсон байж байгаа. Иран дээр үед Америкийг дэмжигч орон байсан. За, гэвч Пахлавийн угсаа залгамжлал нуран унсны дараа исламын хувьсгал гарснаас хойш Америкийн тал байхаа больж Америкийн эсрэг үзэлтэй улс болж хувирсан. За, тэгээд тэр улсын хүмүүс дайтах үед амиа алдахдаа Аллах бол агуу гэж хашгирдаг. Муслимын шашинтай хүмүүсийг айхтар. За, Христэд итгэгч хүмүүс Бурхны сайн мэдээний төлөө амиа зориулдаг. Бас энэ Аллахын шашинтай хүмүүс ч гэсэн Аллахын төлөө амиа зориулдаг. Аймаар байгааз. Ямар ч байсан энэ дайн хэзээ дуусахыг нь мэдэхгүй ч гэсэн ямар ч байсан их гарз хохирол амсаж байгаад зогсох байх аа. Тэрний дараа Оросууд Израиль руу дайрахаар оролцоно. За, тэр дайнд Хятад оролцоно, Америк оролцоно. За, энэ дайныг болохоос өмнө эзэн тэнгэрт дахин ирнэ гэж бодож байна. Бурхны үг нэг ч удаа зөрж байгаагүй. За, бид нар энэ төгсгөлийн үед амьдарч байгаа нь яалтчгүй үнэ. Дайн бол үргэлж л болж байсан. За, арай ч одоо төгсгөлийн дайн болохгүй байлгүй дээ гэж хүмүүс боддог. Гэхдээ одоо энэ дайн бол, тийм ээ, сүүлчийн дайны оршил гэж ойлгож байна. Тийм учраас 1-р Петр 4-7 дээр бүх юмсын төгсгөл ойр ирчгээд байна. Тиймээс бодлоготой залбиралдаа эрүүл байгтун гэсэн. Төгсгөл нь ойрхон ирчгээд байна. Бүх юмсын төгсгөл ойрхон ирчихсэн байна гэдэг чинь энэ дэлхийн төгсгөл ойрхон ирчгээд байна. Бидний амьдарч байгаа энэ хорвоо ертөнцийн төгсгөл тун ойрхон ирчгээд байна. Тийм учраас бодлоготой залбиралдаа эрүүл байгтун гэсэн. За, энэ үед Христэд итгэгч нар үнэхээр ухаантай байх хэрэгтэй. За, бид бүхэн дахин төрсөн Христэд итгэгчийнхээ хувьд баттай итгэлтэй болж итгэлээр амьдрах ёстой. Мөн бидэнд сайн мэдээг тараах хугацаа тийм их байхгүй байна. Гэнэт л дуусах болно. 1-р Тесалоник 4:16 дээр учир нь тушаалын ухаан тэргүүн тэнгэр элчийн дуу ба Бурхны бүрээнээр эзэн өөрөө тэнгэрээс бууж ирнэ. Тийм учраас Христ дотор үхэгсэд эхлээд амилна. Аврагдаад үхсэн сүнснүүд Бурхны өмнө одоо байгаа. Гэхдээ эзэн дахин ирэх үед аврагдаад эзэн дотор үхсэн хүмүүсийн бие нь хүртэл эргэж амилна. За, тэгээд амьд байгаа хүмүүс нүд ирмэхийн зуур өөрчлөгдөж тэнгэрт эзэнтэй уулзах болно. За, энэ үг бидний амьдарч байгаа энэ цаг үед биднийг амьд байхад биелнэ гэж бодож байна. За, энэ хорвоо ертөнц бол нэг удахгүй байхаа. Бүх юм яг төгсгөл рүүгээ чиглээд гүйж байгаа нь яалтч үнэн болчлоо. За, тэгэхээр ямар ч байсан энэ бүх зүйл Бурхны төлөвлөсөн түүхийн төгсгөлийн цаг хугацаа гэдгийг мэдэж аваад ухаантай байж, бодлоготой байж бид бүхэн өөрсдийгөө үнэхээр Христэд итгэгч хүнийхээ хувьд зохистой амьдарч байна уу гэдгээ шалгаж эзэн хэзээ ч ирсэн бай. Ичих зүйлгүйгээр эзнийг яг баттайгаар угтан авч чадах болов уу гэж өөрийнхөө итгэлийг ажиглаж дахин төрсөн Христэд итгэгчийнхээ хувьд баттай итгэлтэй болсон уу үгүй гэдгийг шалгах хэрэгтэй. За, өнөөдөр саний уншсан үгийг бодож үзнэ. Сэргэг итгэлийн амьдрал гэсэн сэдвээр үүнээс сурах гэж байна. Эфес 5-14 дээр тиймээс нойрсогч сэр үхэгсдээс бос. Христ чиний дээр гэрэлтэх болно. Нойрсогч гэсэн. За, энэ нойрсогч гэж байгаа нь хэнийг хэлж байгаа юм бол оо гэж би бодсон. Зарим хүмүүс нойрсогч гэдгийг болохоор одоо үхсэн хүн гэж бодоод аврагдаагүй хүн байхаа гэж хэлж байсан. Гэхдээ энэ Библийн энэ үгийн дээд тал доод талын үгнүүдийг холбож уншиж үзэх юм бол энэ үгийг аврагдаагүй хүмүүст хандаж хэлсэн үг биш ээ. Нойрсогч. За, аврагдаагүй хүн бол сүнслэгээр үхсэн хүн. Үхсэн хүнийг нойрсогчоо сэр гэх юм бол босох болов уу? Нойрсож үхэгч гэдэг чинь хоорондоо өөр. Үхсэн хүн гэдэг чинь бүрэн аврагдаагүй хүнийг хэлж байгаа. Харин нойрсогч нь аврагдсан хэрнээ итгэлээрээ нойрсож байгаа хүнийг хэлж байгаа. Сүнслэгээрээ нойрссон хүнийг хэлж байгаа. Тийм учраас нойрсогч сэрэг байж үхэгсдийн дундаас босоо. Аврагдсан ч гэсэн итгэлээрээ нойрсдог хүн гэж байгаа. Сүнс нь гүн нойронд автсан хүмүүс гэж байдаг. Хуучин гэрээний шүүгчид 16-гийн 19 дээр Филистичүүд Израилийг захирч зовоож байх үед Бурхан Филистичүүдтэй дайтуулахын тулд онцгой нэг хүнийг илгээсэн. Самсоныг. Арслантай нүцгэн гараараа тулалдаж арслан алсан. За, Самсон бол жирийн хүн биш. Бурхан Самсонд тийм хүч чадлыг өгсөн. Филистийн цэргүүд Самсонтой дайтахад Самсон гар хоосон байсан. Самсоныг алахыг оролдсон. Тэр үед иргэд нь илжигний эрүүний яс байсан. Тэрийг барьж аваад тэрүүгээр мянган хүнийг цохиж алсан. Хэн ч Самсоныг дийлэхээргүй байсан. Гэтэл Самсон нэг филист эмэгтэйд дурладаг. Делила гэдэг эмэгтэйд дурлаад тэр эмэгтэйн өвдөгийг гэрлээд унтаж байх үед нь Самсоны назир хүнийх нь тэмдэг нь үсэндээ байсан. Үсийг нь тарьчихдаг. Тэрийг өөрөө хилчдэг, гуйгаа салахгүй байсан болохоор чиний хүчний нууц хаана байгаа юм бэ гэсээр байгаад. За, тэгж байгаад Самсон хүчээ алддаг, хоёр нүдээ авахуулдаг, Термийн чулуу эргүүлдэг, Филистичүүдийн дог тохуу болдог. За, яг мэдээж хамгийн сүүлд нь хамгийн сүүлд үхэхдээ амьд байхдаа алсан хүмүүсээсээ илүү олон хүмүүсийг алсан л даа. Ямар ч үл байсан Самсон Делилагийн өвдөгийг дэрлэж унтаж байх үедээ хүчээ алдаж, нүдээ ухуулж Филистичүүдийн дог тохуу болсон. За, унтаж байгаа хүн өөрийгөө хаана байгаагаа сайн мэддэггүй. Хэдэн цаг болж байгааг ч мэддэггүй. Юу хийх ёстойгоо ч мэддэггүй. Өөрт нь тохиолдох гэж байгаа аюулыг ч мэддэггүй. Аврагдсан хүн үргэлж сэргэг байх ёстой. Сүнслэгээрээ, итгэлээрээ нойрсчих юм бол өөрийгөө ямар байдалтай байгаагаа мэдэхээ болчихно. Христэд итгэгч хүнийхээ хувьд юу хийх ёстойгоо ч мэдэхээ болчихно. Ямар цаг үед амьдарч байгаагаа ч мэдэхээ болчихно. Цаг үеийг нойрноосоо сэргэх цаг хэдийн болжээ гэдгийг мэдэ гэсэн. Ром 13 дээр гардаг. Ямар цаг үед амьдарч байгаагаа мэдэх хэрэгтэй. Тэгээд сэрэг байх ёстой. Үхэгсдийн дундаас босоо. Нойрсож байгаа хүн өөрийгөө хаана байгаагаа мэддэггүй болохоор үхсэн хүмүүсийн дунд хүртэл ороод унтаж магадгүй. За, дайны үеэр дайсантайгаа өдөр шөнөгүй байлддаг штэ. За, тэгээ зарим цэргүүд нуувчиндаа дайтаж байгаад бүр ингээд маш их ядраад унтаад өгчдөг гэнэ. Тэгээд унтаж байгаад сэрэхээр нь хажууд нь үхсэн хүн хүртэл ингээд байж байдаг гэж байгаа. Тэр унтаж байгаа үедээ хажууд нь үхсэн хүн байгааг ч мэддэггүй. Тийм учраас үхэгсдийн дундаас босоо, Христ чиний дээр гэрэлтэх болно гэсэн. Аврагдсан хэрнээ сүнслэгээр унтаж байгаа хүн үхсэн хүмүүс буюу энэ ертөнцийн хүмүүстэй хамт унтаж байна. За, тэр хүн бол үхсэн. За, бусад хүмүүс нь үхсэн хэрнээ тэр хүн яг үхсэн хүн шиг одоо дотор нь ингээд хэвтэж байдаг. Бас харанхуй дотор ингээд төөрчихсөн явж байдаг. За, би бас заримдаа зүүд зүүдэлдэг. Заримдаа зүүд маань санагддаг, заримдаа юу ч санагддаггүй. Заримдаа ингээд бүр хов хоосон зүүдэлдэг. Йосеф их. Ойр ойрхон зүүдэлдэг байсан. Бурхан түүнийг зүүд мөрөөдлийг өгсөн. Өөрийнх нь яг зүүднийх нь дагуу бүх юм болсон. Египтийн захирагч болсон. За ямар ч байсан аврагдсан хэрнээ сүнслэгээр унтаж байгаа хүн байдаг. Нойрсогчийн дундаас сэр, үхэгсдээс босоо. Христ чиний дээр гэрэлтэх болно. За өглөө цонхойны одоо цонхоор нарны гэрэл тусахад унтаад байдаг хүмүүс хүртэл байдаг шүү дээ. Христ дээр нь гэрэлтээд байхад хүртэл сэрдэггүй хүмүүс байдаг. Унтаж байна гэдэг чинь энэ ертөнцөд харьяалагдаад, махбододоо харьяалагдаад тэр дотор ингээд зүүдлээд яваад байгаа хүмүүсийг хэлээд байна. Хий хоосон юм зүүдлээд яваад байгаа хүмүүсийг хэлээд байна. Тийм хүмүүс бол хормод диаволын сорилтонд орох болно. Тийм учраас Дуулал 13-ын 3 дээр нүдийг минь нээгээч. Эс тэгвэл би үхлээр нойрсож гэсэн. Үхлийн нойр гэсэн. 최전방에서 휴전선이죠. 그래서 그 밤에 병사가 За нэг хилийн зурвас дээр байсан нэг цэрэг хил дээр манан хийж байгаад унтчихсан гэсэн. Тэгсэн чинь дайсан цэрэг хүрч ирээд хүзүүг нь ингээд толгойг нь тариад одоо яваад өгсөн гэсэн. Энэ яг бодитоор болсон явдал. Гүн нойронд автах юм бол өөрийг нь хүн алгаж байхад хүртэл мэддэггүй. 그리스도인이 깊이 Христэд итгэгч хүн энэ нойронд итгэлийн нойронд гүн автаж 세상적인 잠에 깊이 빠져 있으면 гүн автчих юм бол диавол тэр хүнийг сорих болно. Тэр хүнийг тэгээд бүрэн унагана. Нэгдүгээр Петр 5-8 дээр саруул ухаантай, сонор сэрэмжтэй бай. Та нарын өрсөлдөгч болох диавол нь хэн нэгнийг залгихаар хайж буй архирах арслан мэт энд тэндгүй явдаг. 마귀가 구원 안 받은 사람들은요, 뭐 마귀 Аврагдаагүй хүмүүс угаасаа диаволын гэдсэн дотор байгаа болохоор 구원 안 받은 사람 аврагдаагүй хүн бол угаасаа диаволд соригдоно гэсэн юм бол байхгүй. Угаасаа эрх мэдэл дотор нь байгаа юм чинь хамгийн гол нь аврагдсан хүмүүс. 구원 받았지만은 Аврагдсан хэрнээ итгэлээр нойрсож байгаа хүмүүсийг диавол бүрэн нураахын төлөө сорьдог. 시험합니다. Тийм учраас 그래서 эрүүл ухаантай, сонор сэрэмжтэй бай. Та нарын өрсөлдөгч болох диавол архирах арслан мэт гэтэн явж байна. За тэр арслан хэнийг хайж байгаа бол 구원받은 аврагдсан итгэгч нарыг залгих гээд байна. Залгина гэдэг чинь итгэлийн амьдралд нь бүрэн 구원받았지만은 итгэлийн амьдралыг нь бүрэн сүйрүүлэхийг хэлж байгаа. 완전히 그 신앙이 Аврагдсан ч гэсэн итгэл нь ингэж бүтэлгүйтэх сүйрэх тохиолдол байдаг. Исая 61 дээр 깨어라 бос гэрэлт гэсэн. 일어나라 Тийм үг гардаг. 그런 말씀이 있는데 일어나라 Бос гэхээр үхсэн бол угаасаа сонсохгүй. 못해요. Харин амьд хүн бол 산 사람은 깊이 잠들다가도 гүн нойронд автсан ч гэсэн сэрээгээл сэгсрэх юм бол үсрээл босоод ирнэ шүү дээ. Аврагдаагүй хүн ч угаасаа сүнслэгээр үхсэн болохоор юу ч хэлж байсан хөдөлдөхгүй. Үгийг сонсч чадахгүй. Харин дотор нь амьтай аврагдсан хүн бос гэрэлт гэх юм бол 깨어라 그러면요 босоод гэрэлтэнэ. 깨어날 수 있어요. Яагаад вэ? Аврагдсан болохоор. 받았기 때문에. 그러니까 Тэгэхээр аврагдсан хүнд бос гэж хэлнэ шүү дээ. 일어나라 그러지. Сүнслэгээр бүрэн үхсэн хүнд бос 일어나라는 гэдэг үг бол нөлөөлөхгүй. Ром 13-аас бүгдээрээ харъя. 로마서 13장 Ром 13-ын 11. 11. 11절 Цаг үеийг нойрноосоо сэрэх цаг хэдийн болжээ гэдгийг та нар мэдэж байгаа. Урьд бидний итгэсэн үеэс аврал одоо бидэнд улам ойрхон байна. 보다 가까웠습니다. Шөнө өнгөрч өдөр ойртов. Тиймээс харанхуй үйлсийг хажуу тийш тавьж. Гэрлийн зэвсгүүдийг агсацгаая. Цаг үеийг нойрноосоо сэрэх цаг хэдийн болжээ гэдгийг та нар мэдэж байгаа. Аврагдсан хүн цаг үеэ мэдэж явах хэрэгтэй. Есүс иудейчүүдэд та нар тэнгэр газрын байдлыг хэрхэн шинжихийг мэддэг хэрнээ өнөө цагийг яагаад үл шинжинэ вэ? Та нар өмнө зүгээс салхи салхилахыг хараад халуун болох нь гэдэг. За бас бороо орох нь гэдэг. Ингээд тэнгэр газрын байдлыг шинжиж мэддэг хэрнээ яагаад энэ цаг үеийг үл шинжинэ вэ? Энэ цаг үед болж байгаа үйл явдлыг хараад за одоо яг ийм цаг үе юм байна. Бурхны тогтоосон цаг үе хаана явж байна гээд мэдэж явах хэрэгтэй. Гэтэл энэ тэнгэр газрын байдлыг шинжиж мэддэг хэрнээ өнөө цаг үеийг ялгаж мэддэггүй, шинжиж мэддэггүй. Гэхдээ одоо нойрсож байгаад сэрэх цаг болсон. Бид нар энэ Библийг сурснараа өөрсдийгөө аль цаг үед амьдарч байгаагаа Эзэн дахин ирэх үе хэр их болсныг мэдэж байгаа шүү дээ. Урьд бидний итгэсэн үеэс аврал бидэнд улам ойрхон байна. За анх бидний сүнс аврагдсан. За тэр сүнс маань ариун сүнсний үгээр хүчээр өдрөөс өдөрт одоо ингээд шинэчлэгдэж байгаа. За тэрийг болохоор амьдралын аврал, зан чанарын аврал аа гэдгээ Бурхны хүүхдийн хувьд одоо бага багаар зөв зохистой хүн болж байгаа. Өөрсдийн авралыг айдас ба чичирлээр гүйцээ гэдэг чинь аврагдсан хүн за энэ итгэлээрээ зөв зохистой амьдрахыг хэлж байгаа. Гэхдээ эзэн ирэх үед Ром 8:23 дээр биеийг маань золин аварна гэсэн. Эзэн ирэх үед үхсэн хүмүүс нь амилан амьд байгаа хүмүүс нь нүд өрөмхийн зуур өөрчлөгдөж эзэнтэй адилхан болно гэсэн. Энэ дорд биеийг маань өөрийнхөө цов жавхлант биетэй адилхан болгон өөрчилнө гэсэн. За бидний аврал гэдэг байгаа нь энэ биеийн аврал урьд байсан үеэс илүү ойрхон болчихоод байна гэсэн. Шөнө өнгөрч өдөр ойртов оо. За өөрөөр яг нар мандахаас өмнө хамгийн харанхуй байдаг гэсэн. Эзэн дахин ирэхээс өмнө эзэн яг зүүн зүгт нар мандаж байгаа мэт одоо ирэх үед ирэхээс өмнө энэ дэлхий дээр маш их харанхуй бол янз бүрийн гамшиг бууна. Хүмүүсийн гэм нүгэл дүүрнэ. Шөнө өнгөрч өдөр ойртож байна. Тиймээс бид харанхуйн үйлсийг хажуу тийшээ тавьж гэрлийн зэвсгүүдийг агсацгаая. Тэгэхээр бид бүхэн харанхуйн үйлсүүдийг хажуу тийшээ тавьж шидээд гэрэл дотор амьдрах хэрэгтэй. Христэд итгэж байгаа хувьд зохистой амьдрах ёстой гэдгийг хэлж байна. Магадгүй Христэд итгэгч хүн итгэлээрээ сэргэг зөв амьдрч чадахгүй байх юм бол диаволын сорилтонд унана гэдгээ бодож явах хэрэгтэй. Нойрсож байгаа хүн Бурхны үгэнд зөв зохистой дуулгавартай байж чадахгүй. 1-р Тесалоник 5-аас харъя. 5 5-аас 8 хүртэл би уншаад өгье. Учир нь та нар бүгд гэрлийн хөвгүүд, өдрийн хөвгүүд юм. Бид шөнийх ч харанхуйх ч биш. Тиймээс бид бусдын адил унталгүй, харин сэргэг бөгөөд эрүүл ухаантай байцгаая. Учир нь унтагсад шөнө унтдаг, согтуурагчид шөнө согтдог. Харин бид өдрийнх тул итгэл ба хайрын хуяг, авралын найдварын дуулга өмсөж саруул ухаантай байцгаая. Бусдын адил унталгүй гэж байна. Аврагдаагүй хүмүүс гүн нойронд унтаж байгаад там руу орно. Аврагдсан хүн ч гэсэн нойрсвол өөрийгөө хаана байгаагаа мэдэхээ больдог. Юу хийх ёстойгоо мэдэхээ больдог. Хий хоосон зүүд зүүдлээ л төрөөд яваад байдаг. Тийм учраас сэрэг бай, ухаантай бай. Учир нь унтагсад шөнө унтдаг, согтуурагчид шөнө согтдог. За, унтагчид, согтогчид шөнө тэгдэг гэж байна. Итгэгч хүмүүс тэгж болохгүй. Харин бид өдрийн тулд итгэл ба хайрын хуяг, авралын найдварын дуулгыг өмсөж саруул ухаантай байцгаая. За, дайнд явах гэж байгаа цэрэг хуяг дулгаан өмсөөд гардаг шиг бид нар энэ дэлхий дээр хор муу нэгний эсрэг тэмцэлдэхийн тулд өөрсдийгөө зэвсэглэх хэрэгтэй. Бид нар унтаж болохгүй. Матай 24-өөс харъя. За, Библиэс хэдэн үг харъя. Матай 24. 42. Матай 24-ийн 42 43 хамт уншъя. Тиймээс эзэн чинь ямар өдөр ирэхийг та нар мэдэхгүй тул сонор соргог бай. Харин үүнийг мэд. Хэрэв гэрийн эзэн шөнийн аль манааны үед хулгайч ирэхийг мэдсэнсэн бол тэрээр сонор соргог байж гэрээ ухуулахгүй байх байсан. Тиймээс сэргэг бай. За, итгэлээр амьдарч байгаа хүнийг сэргэг бай гэсэн үг олон гарч байгаа. Та нарын эзэн хэзээ ирэхийг хэн ч мэдэхгүй. Эзэн хэзээ ч ирэх байсан. Эзнийг угтан авах сэтгэлтэй хүн сэргэг байдаг. Эзэн хэзээ ирэхийг, тийм ээ, тоохгүй өөрийнхөө биеийн амрыг хараад махбодоо дагаж амьдраад байх юм бол тэр чинь одоо гүн нойрсож байна гэсэн үг. Хэрэв гэрийн эзэн хулгайч хэзээ ирэхийг мэдсэнсэн бол гэрээ ухуулахгүй байх байсан. Тиймээс ч та нар ч мөн бэлэн бай. Хүний хүү та нарын санаагүй цагт ирнэ. За, хулгайч би таны гэрийг ухахаар тэдэн цагт очино шүү гэж хэлдэггүй үстэй. Бодоогүй цагт нь гэрийг ухна гэдэг чинь. За, Израильчуудын гэр болохоор энэ зузаан тоосгоор баригдаагүй юм. Одоо модоор ингэж араам босгоод тэгээ гаднаас нь ингээд шавардчихсан байдаг. Тэгээд цоолоод ерөөсөө ороод ирдэг. Хулгайч нь. Хулгайч хэзээ ирэхийг мэдсэнсэн бол гэрээ ухуулахгүй байх байсан. За, тэгэхээр бид нар сэргэг байхгүй бол хэзээ диаволын сорилтонд унахаа мэдэхгүй. Лук 12-оос бас харъя. Лук 12. Лук 12 35. 12-ын 35-аас 37 хүртэл уншаад өгье. Бэлхүүс чинь бүслээстэй, дэнлүү чинь асаатай байг. Та нар хуримын найраас эргэж ирэх эзнээ хүлээж буй хүмүүс шиг байгтун. Эзэн нь ирээд тогшмогц тэд даруй хаалгаа нээх юм. Эзэн нь ирэх үед сэргэг байх боолууд ерөөлтэй. Үнэнээр би та нарт хэлье. Эзэн нь бүсээ бүсэлж боолуудаа тугалахыг урьж тэдэнд үйлчилнэ. Бэлхүүс чинь бүслээстэй. За, унтахдаа хүн бүсээ тайлдаг штэ. Ажиллах үед бүсээ бүсэлдэг. Биеэсээ хүч гаргахын тулд бүсээ бүсэлдэг. Дэнлүү чинь асаатай байг. Яагаад вэ? Эзэн найранд явчихсан байсан. За, тэгэхээр Израиль болохоор найрыг шөнө хийдэг. За, тэгэхээр эзэн оройтож ирэх учраас. Дэнлүү чинь асаалттай байгаа. Эзэн чинь ирэх үед хаалгаа нээх хэрэгтэй гэж байна. Тэгэхээр эзнийг хэзээ ч ирсэн угтан авах бэлтгэлтэй байж сэрэг бай гэж байна. Эзэн ирээд сэрэг байгааг нь харсан зарцууд нь боолууд нь ерөөлтэй яа гэж байна. Эзэн нь бүсээ бүсэлж боолуудаа туглахыг урьж тэдэнд үйлчилнэ гэж байна. Эзэн ирэх үед боол нь сэрэг байвал эзэн нь их баярлаад боолуудаа өөрсдийг нь суулгаж байгаад эзэн нь өөрөө боол нартаа үйлчилнэ гэж байгаа биз. Үнэхээр гайхалтай байгаа биз. Матай 26-гийн 41. Матай 26-гийн 41. Хамтдаа уншъя. Уруу татагдахгүйн тулд сэргэг бай. Залбир, сүнс хүсэж байна. Харин махбод дорой юм. Есүс баригдахынхаа өмнөх шөнө. За, Есүс бол мэдчихсэн. Тун удахгүй. Искариот Иудас цэргүүдийг дагуулж ирээд Есүсийг барина. Есүс шөнө нь чидун ууланд унтаж байхдаа залбирсан. Тэр шавь нар нь мэдэхгүй байнга л унтаад байсан. Өдөржингөө Есүстэй хамт явчихсан болохоор ядарсан байх л даа. Харин Есүс нүрээ газарт үргээд, "Аав аа, болж өгвөл надаас энэ аягийг өнгөрүүлээч. Гэвч миний хүслээр биш, харин таныхаар болог." Ингэж нэг залбирлаа 3-ын 3 удаа залбирдаг. Залбирчаад эргээд ирэхэд шавь нар нь унтаж байсан. "Сэрэг бай" гээд байхад л унтаад байсан. Сэрэг бай, соригдохгүйн тулд залбир гэсэн. Залбирахгүй бол уруу татагдана. За, Есүсийг баригдахад үхсэн ч үгүйсгэхгүй гэж хэлсэн Петр. Яг нь Есүсийг баригдангуут дагаа явсан гэхдээ хүмүүс чи Есүсийн шавь мөн биз дээ гэхэд нь үгүй гээд үгүйсгэсэн. Бусад шавь нар нь бүгд зугтаад явсан. Ингэж уруу татагдсан. Үнэхээр өрөвдөлтэй байдалд орсон байгаа биз. Тэгэхээр Христэд итгэгч хүн сэрэг байж зөв итгэлээр амьдрах үед нойрсоно гэдэг чинь итгэгч хүнийхээ хувьд зохистой амьдарч чадахаа больж өөрийнхөө амраар, өөртөө амраар махбодынхоо дагуу амьдарч зүүдлэхийг хэлээд байгаа. За, ийм хүмүүс уруу татагддаг. Тийм хүмүүсийг диавол олж байгаад уруу татдаг. Тийм учраас уруу татагдахгүйн тулд сэрэг байж залбираа гэсэн. Марк 13-аас харъя. 마가복음 13장 36절. Марк 13-ийн 36 36 37 хамт уншъя. Тэр гэнэт ирээд та нарын унтаж байхыг харах вий. Та нарт ч тэр бүгдэд ч адил би хэлж байна. Сэргэг байгтун гэв. 예수님이 제자들에게 Есүс шавь нартаа 홀연히 와서 너희의 자는 것을 тэр гэнэт ирээд та нарын унтаж байгааг харах вий. Эзэн хэзээ нэг өдөр гэнэт ирнэ. Тэр үед бид нар итгэлээр нойрсож байвал ичгэвдэртэй байдалд орно. Унтаж байгаа хүн чинь нүцгэн байсан ч ичдэггүй шүү дээ. Яахаа ч мэддэггүй. Биеийнхээ ичгүүрийг гаргаад хэвтчихдэг. Гэнэт ирээд та нарын унтаж байхыг харах вий. Сэрэг бай. Би та нарт хэлж байна. Есүс шавь нартаа хэлсэн энэ үгийг бүх хүмүүст хандаж хэлсэн. Та нарт ч бас хэлж байна. Тэгэхээр бид хүн үнэхээр сэрэг байх ёстой. Бид нар яг адилхан аврагдсан, залбирдаг, магтан дуулдаг. Тэгсэн хэрнээ нойрсдог хүмүүс байгаа. Христэд итгэгч хүнийхээ хувьд зөв зохистой амьдардаггүй, өөрийнхөө махбодын бодолдоо автаад өөртөө амраар амьдарч байгаа хүн чинь нойрсож байгаа хүн. Нойрсож байгаа хүн үхсэн хоёр чинь ер нь бол төстэй шүү дээ. Эфес 5:15 дээр хэрхэн алхаж байгаагаа хянаж бай гэж. Эдгээр хүн өөртөө амраар, өөрийнхөө бодлоор амьдрах бус, харин хэрхэн алхаж байгаагаа хянаж бай гэж. Бид нар ер нь энэ Библийг яах гэж сурж байгаа билээ? Их мэдлэгтэй болоод хэн нэгэнд заахын төлөө юу? Эсвэл сурах нь сонирхолтой байгаа болохоор сурж байгаа мó? Үг нь дуулгавартай байхын төлөө сурдаг үстэй. Сонсчхоод мэдчхээд л дуулгавартай байхгүй байгаад байх юм бол тэр чинь том гэм нүгэл. Мэдсэн хэрнээ бэлдээгүй хүн хатуухан шийтгүүлнэ гэсэн. За, мэдсэн хэрнээ дуулгавартай байдаггүй хүнийг Бурхан сахилгажуулдаг. За, энэ Библийг сурж байгаа зэрлэг бол Бурханы хүслийг мэдэж авч Бурханы үгэнд дуулгавартай байхын төлөө сурж байгаа биш гэж үү? Тийм учраас хэрхэн алхаж байгаагаа хяна гэсэн. Христэд итгэгч хүн өөртөө амраар бие амраа харж амьдрах бус, харин Бурханы хүслийн дагуу ухаалгаар сэрэмжтэй амьдрах ёстой. Өөрийнхөө бодлоор өөртөө амраар бусад хүмүүсийнхээр дагаж хийчихээд л тэгэд явах биш. Христэд итгэгч хүн гэдэг чинь ертөнцийн хүмүүсээс тусгаарлагдсан хүн. Тэр хүмүүст найдвар байхгүй. Амьдарч байгаа зорилго ч байхгүй. Тэр хүмүүсийн аливаа зүйлийн үнэ цэнийг үнэлэх үнэлэмж нь ч өөр. Үн хүндтэй ч үл мухар хүн үхэж мөхөх адгуустай адил гэсэн. За, тэр аврагдаагүй амьдарч байгаа хүн амьтан хоёрын ялгаа ер нь юу юм бэ? Бараг ялгаа байхгүй шүү дээ. Тэр бол үхсэн хүмүүс, бид бол амьд хүмүүс. Үхэгсэд үхэгсдийнхээ дагуу шүүгдэнэ. Харин амьд хүмүүс, тийм ээ, Эзнээр удирдуулна. Тийм учраас хэрхэн алхаж байгаагаа хяна гэсэн. Сургаалт үгс 3-аас харъя. Номлогчийн үгсийн өмнө байгаа Сургаалт үгс 3 5 5 6. За, хамтдаа удаанаар уншъя. Бүхий л зүрхээрээ эзэнд итэг, өөрийнхөө ойлголтод бүү түшиглэ. Алхам бүрдээ түүнийг таньж мэд. Амьдралын замыг чинь тэр шулуун болгоно. Бүхий л зүрхээрээ эзэнд итэг. Өөрийнхөө ойлголтод бүү түшиглэ. Бүхий л зүрхээрээ эзэнд итгэх гэдэг чинь Бурхны үгэнд итгэж, Бурхны үгэнд дуулгавартай амьдраа гэсэн үг. Бурханд л түшиглээ гэсэн үг. Бүхий л зүрхээрээ эзэнд итэг. Өөрийнхөө ойлголтод бүү түшиглэ. Өөрийн нь арга, өөрийн нь оюун ухаан, өөрийн нь заль. Энэндээ битгий найдаа, битгий түшиглэ. Өөрийн ойлголтод бүү түшиглэ. Алхам бүрдээ түүнийг таньж мэд. Амьдралын замыг чинь тэр шулуун болгоно. Алхам бүрдээ түүнийг таньж мэдэ гэдэг чинь жижиг сажиг юм болгондоо Бурхныг оролцуулах хэрэгтэй гэсэн үг. Чухал юм гарахад эзнийг оролцуулчхаад л тэгээд л амар хялбар юм өөрөө дур мэдэн шийдээд авах биш. Бүх юмд эзнийг оролцуулах хэрэгтэй. Эзэн энд байсан бол, хэрвээ эзэнд ийм зүйл тохиолдсон бол яах бол оо? Ингэж эзэнтэй зөрчилдөх юм бол хариулт нь олдоно. Алхам бүрдээ түүнийг тань гэдэг чинь Бурхныг оролцуулж бай гэсэн үг. Бурхантай холбогд. Өөрийнхөө дураараа хийгээд дэлгүүгээр. За, хүүхэд нь нэг чухал юм хийхийнхээ өмнө хийхдээ дур мэдэн тэрийг хийх биш. Аавдаа хэлж байгаад, ааваасаа асуугаад, за ийм юм хийх гэж байна. Яах вэ гэж ер нь ярилцах нь чухал үстэй. Чухал юмыг өөрөө дур мэдэн шийдчихээд л. Шид байж болохгүй. Алхам бүрдээ түүнийг таньж мэдэ гэдэг чинь бурхантай жоохон ярилцаа, зөвшилцөө гэсэн. Бурхан байсан бол яах байсан бол оо? Ингэж залбираа. Тэгэх юм бол тэр чиний замыг шулуун болгоно. Эзэн зааж өгнө. Өөрийгөө мэргэн гэж бүү бод. Өөрийнхөө бодлыг зөв гэж бүү бод. Өөрийгөө мэргэн гэж бүү бод. Харин эзнээс эмээ, муугаас эрг. Бурханд түшиглэж, үргэлж бурхантай зөвшилцвөл диаволд уруу татагдахгүй. Тийм учраас Христэд итгэгч хүн өөртөө амраар, өөртөө хялбараар амьдрах бус харин Бурхны хүслийг дагаж амьдрах нь ухаалаг хэрэг. Ингэж болгоомжтой, сэрэмжтэй амьдрах ёстой. Дуулал 1-ийн 1 2-ыг бүгдээрээ сайн мэдэж байгаа байх, тийм. Буруу хүний зөвлөгөөгөөр явдаггүй, бузар нүгэлтнүүдийн зам дээр зогсдоггүй, басамжлагчдын суудалд суудаггүй хүн ерөөлтэй. Эзний хуулийг тэрээр багтаж, энэ хуулийг өдөр шөнөгүй бясалгана. Аврагдсан Бурхны хүүхдээс илүү ерөөлтэй хүн гэж байхгүй. Ерөөлтэй хүн чинь буруу хүний зөвлөгөөгөөр явдаггүй. Муу хүмүүсийг дагаж явдаггүй гэсэн үг орж байгаа. За бас энэ чинь өөрийнх нь дотор нөгөө хуучин зан чанар нь байгаа шүү дээ. Тэр чинь нөгөө буруу хүн байхгүй да. Хуучин зан чанар нь нөгөө хуучин бодол нь нөгөө буруу хүн чинь. Махбодынх нь бодол нь буруу хүн. Буруу хүний зөвлөгөө. Өөрийнхөө аргаар, өөрийнхөө хүчээр ингээл амьдарч байгаа хүн өөрийгөө хамгийн ухаантай мундаг гэж боддог. Энэ чинь буруу хүний зөвлөгөөгөөр явж байна гэсэн үг. Тэгэхээр итгэгч хүмүүс Бурхны үгэн дээр юу гэж гардаг юм бол оо гээд бид бүхэн үгээ уншиж залбирах юм бол Бурхан зааж өгдөг. Бузар нүгэлтнүүдийн зам дээр зогсдоггүй. Басамжлагчдын суудалд суудаггүй. Бурханаас хол ерөөсөө явж болохгүй. Энэ ертөнцийн хүмүүсийн явж байгаа зам, Христэд итгэгч хүмүүсийн явж байгаа зам чинь хоорондоо шал ондоо. Бид нар чинь нарийн хаалгаар орж нарийн замаар явж байгаа хүмүүс. Тэгэхээр ертөнцийн хүмүүстэй адилхан байна гэж байх уу? Нүгэлтнүүдийн зам дээр зогсдоггүй, басамжлагчдын суудалд суудаггүй. Басамжлагчдын суудал гэдэг чинь Бурхны үгэн дээр яг тэгж гардаг юм байна. Энэ үгийн дагуу амьдрмааргүй байна уу? За том хүн юм хэлэхээр за ойлголоо гэж уул нь хэлэх ёстой шүү дээ. Өө би тэгж хийхгүй. Миний бодол зөв үү? Энэ чинь басамжлагч хүн. Бурхны үгийг мэдж байгаа хэрнээ дуулгавартай байх дургүй байгаа хүн чинь басамжлагчдын суудалд сууж байгаа хүн ээ. Тэгэхээр тэрнээсээ хурдан босох хэрэгтэй. Эзний хуулийг тэрээр өдөр шөнөгүй бясалгах хэрэгтэй гэж байна. За Бурхны үгийг тэр чигт нь хууль гэсэн. Бурхны үгийг өдөр шөнөгүй бясалгана гэдэг чинь өдөр бүр Бурхны үгийг тунгаан мудахыг хэлж байгаа. Тунгаан мудаа зогсохгүй. Энэ үгийг дагаж дуулгавартай амьдаръя гэж хичээх хэрэгтэй. Ром 12-оос бас харъя. 로마서 12장. Ром 12-ийн 2 хамт уншъя. Энэ үеийн явдалд нийцэлгүй, харин оюун санаагаа шинэчилж өөрчлөгдөх тун. Тэгвэл Бурхны сайн, тааламжит, төгс төгөлдөр хүсэл юу болохыг таних болно. Та нар гэж байна. Аврагдсан хүмүүст хандаж хэлсэн. Энэ үеийн явдалд нийцэлгүй. Энэ үеийнхэн чинь завхай, хором үеийнхэн. Энэ үеийн явдалд нийцэлгүй. Нийцэлгүй гэдэг чинь битгий дагаа гэсэн үг. Битгий дуурай. Харин оюун санаагаа шинэчилж өөрчлөгдөх тун. Яаж тэгвэл оюун санаагаа шинэчлэх вэ? Өөрчлөх үү? Аврагдсан хүн Христ дотор ороод ирэх юм бол шинэ бүтээл ээ. Харагтун хуучин нь өнгөрч шинэ болсон байна. Бидний амьдрал, бидний сэтгэл өдөр бүр шинэчлэгдэх хэрэгтэй. Сэтгэлээ шинэчилж өөрчлөгдөх тун. Бид нар Библийг уншдаг, сонсдог, цээжилдэг, залбирдаг. Ингэх тусам бид нар Христэд итгэгч хүн шиг болж одоо ингэж өөрчлөгддөг, зөв зохистой болдог. Ингэж бага багаар бид нар шинэчлэгдэх хэрэгтэй, өөрчлөгдөх ёстой. Матай 5:48 дээр. Тиймдээ Тэнгэрлэг эцэг чинь төгс байдаг шиг та нар төгс бай. Бурхан бол төгс. Тэгвэл Бурханы хүү. Бурхан аав шигээ бага багаар төгс болох хэрэгтэй. Хүн ер нь яаж бурхан шиг төгс болох юм бэ? 온전해질 수 있을까요? Тэгсэн ч гэсэн. За, нэг мундаг аав байх юм бол хүүдээ. За, чи миний талыг дурайхад л болно гэж хэлдэггүй үстэй. Чи над шиг болоорой. 나처럼 되라. 2 дугаар Петр 1-4 дээр Бурхан чанарыг хуваалцагч болох юм аа. За, бид нар Бурханы зан чанарыг бага багаар дуурайх хэрэгтэй. 그래서 Тийм учраас сэтгэлээ шинэчилж өөрчлөгдөх тун. 변화를 받아. 우리 구원받고 예? 교회 생활 형제 자매들과 교제하는 가운데서 За, бид нар аврагдсныхаа дараа ахан дүүстэйгээ ингэж нөхөрлөж байгаа. Энэ нөхөрлөлийн хугацаанд бидний сэтгэл амьдрал бага багаар ингэж өөрчлөгдөх хэрэгтэй. ертөнцөөс бага багаар ингэж холдох хэрэгтэй. Бага багаар эзнийг дуурайх хэрэгтэй. Тэгж байгаад эзэн ирэх үед бидний энэ бие хүртэл эзэнтэй адилхан болж өөрчлөгдөнө. Голой 매미가요. шууд л голой болчихдоггүй шүү дээ. Эхлээд авгалдай байж байгаад за Солонгосын 7년 만에 за голой бол 7 жил авгалдай байж байгаад голой болдог гэж байгаа. Америкийн голой 17 жилийн дараа голой болдог гэж байгаа. 에서 17년간 살아. За, хажууд нь бол Солонгос авгалдай 7 жилийн дараа голой болж байна те. Америк хажууд голой болоод нисээд л яваад өгдөг. 예, 버드나무에서 그래서 이슬을 빨아먹으면서 노래하잖아요. 점점 점점 Бага багаар 닮아가요. голой болж ингэж өөрчлөгддөг. 실개천의 그 어떤 그 За, бас гол орхинд байгаа авгалдай нэг ургамлын ишээр дамжин гарч ирж байгаад сон болоод нисээд яваад өгдөг. 잠자리가 예, Шалбааны авгалдай чинь сон болдгийг та бүхэн мэднэ үстэй. Яг л ингэж бид нар бага багаар өөрчлөгдөж байгаад эзэн ирэх үед бидний бие хүртэл ингэж өөрчлөгдөнө. Бага багаар ингэж өөрчлөгдөх хэрэгтэй үстэй. Бид нар заавал ингэж өөрчлөгдөх ёстой. Зарим нь аврагдсан гэчхээд би нөхөрлөх дургүй. Дахиад цуглахад бас дахиад цуглах юм уу гэж тэгдэг. Сүм рүү дураа өрөхөр очиж дургүй байх юм бол очихгүй байя л даа. Энэ эрх чөлөөтэй байя л даа гэж тэгдэг. Эрх чөлөөгөө махбодын төлөөх таатай боломж болгож бүү ашиглаа гэсэн. Энэ махбод бурханд захирагдах дургүй. Дураараа баймар байдаг. За, энийг ингээд зөнд нь орхичих юм бол үеийн үед бурханаас холдоно. Эзний өдөр чуулгандаа очих, ахан дүүстэйгээ нөхөрлөх, үйлчлэх, лав гарагийн үг нөхөрлөл. За, үүнд махбод нь дургүй байсан ч хэцүү байсан ч явах л хэрэгтэй. 그런 가운데 점점 점점 이제 За, тэгж байгаад бага багаар өөрчлөгдөж Христэд итгэгч хүн шиг болдгоо. Сэтгэлээ шинэчилж, оюун санаагаа шинэчилж өөрчлөгдөх түн гэсэн. Бурхны сайн, тааламжит, төгс төгөлдөр хүсэл юу болохыг мэд гэсэн. 분별하더라. 하나님의 선하시고 기뻐하시는 하나님의 Бурхны таалдаг төгс төгөлдөр хүсэл юу болохыг мэдэ гэсэн шүү дээ. 분별을 За, ганцхан мэдээд болчихож болохгүй, дуулгавартай байх ёстой. 하나님의 뜻에. 그래서 Тиймээс та нар мэргэн бус хүмүүс шиг биш, харин мэргэн хүмүүсийн ёсоор хэрхэн алхаж байгааг хянаж бай. 지혜는 하나님의 Мэргэн ухаан гэдэг чинь Бурхны хүслийг мэдэж аваад Бурхны хүслийн дагуу амьдрахыг хэлээд байгаа. 지혜가 세상에 뭐 Мэргэн ухаан гэдэг нь ертөнцийн хүмүүсээс ухаантай байхыг хэлэхгүй шүү дээ. Харин Бурхны хүслийг мэдэж аваад Бурхны хүслийн дагуу амьдрахыг Библиэлд мэргэн ухаан гээд байгаа. 지혜입니다. 그리고 Мөн сургаалт үгс 9-10 дээр эзнээс эмээх нь мэргэн ухааны эхлэл юм а гэсэн. Бурханаас эмээх нь. 경외하는 것. Бурханы үгэнд дуулгавартай байх чинь Бурханаас эмээх. За, ингэж эмээх чинь өөрөө мэргэн ухааны эхлэл юм а гэсэн. Эфес 에베소서 5-аас харъя. 에베소서 5장 Эфес 5-ын 15 16-ыг уншъя. Тиймээс та нар мэргэн бус хүмүүс шиг биш, харин мэргэн хүмүүсийн ёсоор. Хэрхэн алхаж буйгаа хянаж бай. Өдөр хоног цөвүүн тул цагийг зөв ашигла. Цагийг зөв ашиглаа гэж байна. Цаг. За, цаг хугацаа үнэхээр хурдан өнгөрч байна. За, энэ цаг хугацаа хурдан өнгөрч байна. Энэ бадарчин мэт би энэ зовлон зүдгүүртэй цаг хугацаан дотор амьдарч байна. Гэхдээ цагийг зөв ашиглаа гэж байна. За, энийг өөр орчуулган дээр, Библийн өөр орчуулган дээр боломжийг ашигла, худалдаж ав. Боломжийг худалдаж ав. Боломжийг атга. Дороо өнгөрөх энэ цаг хугацаа чинь боломж аа. Бидний 8 нас маш хурдтайгаар багасаж байна. За, би нэг хүнээс сонссон. За, цагийн зүй ингээд л цаг гээд л өнгөрдөг. За, ингэх тусам миний амь нас бага багаар багасаж амьдрах өдөр маань бага багаар хоригдож байгаа гэдгийг бодохоор энэ цаг явж байгаа энэ цагийн чимээ хурдан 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 гэж сонсогдож байна гэж хэлсэн гэсэн. За, тэгэнгүүт нь тэр хүн зогсоочихсон гэсэн цагаа. За, цагаа ингээд зогсоосон ч цаг хугацаа өнгөрөхөө болих уу? Цаг хугацаа бол маш хурдан өнгөрдөг. Бидний амь нас ч гэсэн ийм хурдтайгаар багасаж байна. За, би ч гэсэн залуу насыг арай л гарсан. За, одоо залуучгаа байя гэхээр би гүйцэхгүй байна. Одоо бол хамаагүй огцом ширүүн байж болохгүй шүү дээ. Бүх юмнаас л их болгоомжлох хэрэгтэй. Би залуу хүн шиг одоо хөдөлж яваад иж болохгүй. Цаг хугацаа өнгөрөх тусам энэ газар дээр амьдрах хугацаа бага багаар багасаж байна. Тийм учраас цагийг зөв ашиглаа. Учир нь өдөр хоногуд цөвүүн юм аа. Энэ ертөнцийн хорон муу хүмүүс энэ ертөнцийг одоо атгачихаад байна. Тэрэнд нь битгий автаа гэсэн үг. Галат 6-ын 10 дээр тиймээс бид боломжтой үедээ бүх хүнд, ялангуяа итгэлийн гэр бүлийн гишүүдэд сайныг үйлдэцгээе. Боломжтой үедээ. За, боломж бололцоо нь байвал тэрийг битгий зүгээр орхио. Сайныг үйлдэх боломж байгаа бол сайныг үйлдээ. Сайныг үйлдэх боломжтой үедээ үйлд гэж байна. Бүү мэхлэгд. Учир нь хүн юу тарьснаа л хурааж авдаг. Бид нар энэ дэлхий дээр амьдарч байгаа хугацаанд ямар нэгэн зүйлийг тарьж байгаа. Хэзээ тэрийгээ хураах вэ? Эзэн ирэх үед хүн бүр үйлдснийхээ дагуу хураах болно гэсэн. 2 дугаар Коринт 5-ын 10 дээр учир нь бид бүгдээрээ Христийн шүүх суудлын өмнө гарч ирэх ёстой. Аврагдаагүй хүн Илчлэл 20-ын 13 дээр тэдний нэг бүр нь үйлсийнхээ дагуу шүүгдэнэ гэсэн. Там руу орно, галтай нуурт хаягдана. Гэм нүгэл одоо гэм нүглийнхээ хэмжээгээр авах ял шийтгэл нь өөр байна. За, аврагдсан хүн тийм ээ, аврагдахаас өмнө сайн зүйлийг хийсэн ч муу хийсэн ч бай, хуучин өнгөрч шинэ болсон. За, харин аврагдсныхаа дараа шинээр тооцогдоно. Бид нар Христийн шүүх суудлын өмнө зогсох болно. Сайн эсвэл муу бүхнийхээ төлөө хариугаа авна. Бурхны хүслийн дагуу амьдарсан сайн. Тэгж чадаагүй нь муу. Ариун сүнсийг дагаж амьдарсан сайн, махбодоо дагаж амьдарсан нь муу. Эзэн рүү очих юм бол бүх зүйл ил тод болно. Ийм үг Библид олон гарч байгаа. Аврагдсан хүн диваажинд орж байхад болно үстээ. Там руу орохгүй байхад болно үстээ. Сахилгажуулагдсан ч яадгийг, шагналгүй байсан ч яадгийг гэж бодох нь зөв. Яг одоо ч хамаагүй та Бурхны өмнө очивол маш их харамсна. Ингэнэ гэдгийг нь мэдсэн бол Бурхны хүслийн дагуу өшөө зөв амьдрахгүй яав даа. Би яах гэж өрөвдөлтөйгээр энэ дэлхийн ертөнцийн хий хоосон зүйлд өөрийнхөө амьдралыг зориулж амьдрав. Тэгээд дахиж боломж олдохгүй шүү дээ. Харин бидэнд боломж байна. Бидэнд Бурханы хүслийн дагуу амьдрах боломж байна. Иаков 4:14 дээр амьчин маргааш ямар байхыг та нар мэдэхгүй. Учир нь та нар хэсэг зуур үзэгдээд дараа нь арилах уур манан гэсэн. Уур манан чинь хий олсон зүйл баригдахгүй. Хүний амьдрал бол уур манан шиг хэсэгхэн хугацаанд байж байгаад замхарчихна. Бид нар хий хоосон ертөнц дээр амьдарч байгаа хэрнээ хий хоосон биш зүйлийг хийж байгаа. Бурханы бидэнд өгсөн энэ боломжийг, энэ нөхцөл байдлыг бид бүхэн тултал нь ашиглаж Бурханы алдар, Бурханы хүслийн төлөө амьдрах ёстой. Бидэнд өгөгдсөн энэ цагийг юу гэдэг билээ англиар? Time гэдэг тийм. За, мэддэг юм яагаад асуугаад байгаа юм бэ гэж байгаа шиг байна. Time is тэ юу гэдэг билээ? Цагийг юу гэдэг билээ? Цаг бол яагаад одоо англиар яриад байгаа юм бэ гэж гайхаад шиг байна. За, тэгвэл монголоор хэлье л та. Цаг, time is money. Цаг бол мөнгө. За, мөнгө гэдэг нь үнэ. Тийм учраас хүний энэ цагийг дэмий үрээд ээж болохгүй. Энэ чинь мөнгийг нь дэмий үрж байна гэсэн үг. Тэгэхээр цагийг сайн ашиглаж байгаа хүн энэ ертөнц дээр ч амжилтанд хүрнэ. За, цаг бол time is money, time is gold. Цаг бол мөнгө, алт гэдэг нь яг буруу биш ч гэсэн тэрнээс илүү чухал утга байгаа. Time is life. Цаг бол амь. Цаг бол амь. Цаг хугацаа өнгөрч байна гэдэг чинь энэ амь нас багасаж байна гэсэн үг. Маш хурдтайгаар. Тийм учраас бидэнд өгөгдсөн энэ цаг хугацаа маш хурдтайгаар багасаж байна. Бидний амьдрал бага багаар л багасаж байна. Дуулал 90-10 дээр амьдралын маань өдрөн хоногуд 70 жил, хүч чадалтай байхаа бас 80 жил боловч тэдгээрийн оргил нь зүдүүр уй гашуу дунд өнгөрнө. Гэвч энэ нь өнгөрч бид халин одно. Харамсан сум мэт амьдрал өнгөрөн оддог. Номлогч 3:1 дээр Тэнгэрийн доорх бүх зүйл тогтоогдсон цаг, бүх явдалд хугацаа буй гэсэн. Бурхан ч гэсэн тогтоосон цаг хугацаа байгаа. Энэ тогтоосон цаг хугацаанд Бурхан өөрийнхөө зорилгыг биелүүлнэ. За, бид нар ч гэсэн аврагдсанаас хойш Бурханы өмнө очих хүртлээ. Бид нар ч гэсэн тодорхой хэмжээний цаг хугацаатай энэ цаг хугацаанд Бурханы хүслийг үйлдэж Бурханы өмнө зогсохын тулд бид нар зорилготой хүмүүс ээ. Бурханы төлөвлөгөө, Бурханы зорилго маш хурдтайгаар биелэж байна. Энэ маш хурдтайгаар биелж явах үед бид нар Бурханы хүслийг биелүүлэхийн төлөө үлдсэн амьдралаа өнгөрүүлэх ёстой. За, гэхдээ Бурханы зорилго төлөвлөгөөнөөс үл хамааран тэрнтэй ерөөсөө хамаагүй дураараа амьдрах юм бол энэ чинь мунхаг хорон муу зүйл болно. Итгэгч хүн Бурханы хүслийн дагуу амьдрахгүй өөртөө амраараа амьдрах юм бол мунхаг нэгэн болно. Мунхаг нэгэн бололгүй эзний хүслийг мэдэ гэсэн. Энэ чинь хамгийн мунхаг хэрэг. Энэ чинь Бурханы өмнө хорон муу байна гэсэн үг. Биднийг аврахын төлөө Бурхан Тэнгэр дэх суу алдраа орхиж энэ дэлхий дээр бууж ирсэн. Хүний амсаж болох бүх зовлон зүдүүрийг амсаж, гэм нүгэлгүй хэрнээ загалмай дээр цовдлогдож бүх ичгүүр зовлонг амссан. Бид нар харин эзний төлөө амьдрахдаа тэгээд дургуйцаад ээж болох юм уу? Эзэн намайг аврахын төлөө загалмай дээр өвчгöd байна. Эзний төлөө амьдрахад амьдрмааргүй байна гээд дураараа амьдраад болох юм уу? Энэ чинь ачийг бачаар хариулж байгаа хэрэг ээ. Бурханыг харахад энэ чинь хорон муу зүйл. Насан туршийн чин хүсэл эзний ажлыг хийсээр энэ дэлхийгээс хагацах өдөр үр дүнг хоосон байна. Бидэнд өгөгдсөн энэ цаг хугацаа маш хурдан өнгөрч байна. Бурханы хүсэл, зорилго маш хурдтайгаар биелэж байна. Бид нар энэ ажлын төлөө л аврагдсан. Бурханы хүсэл, Бурханы зорилгыг биелүүлэхийн төлөө бид нар аврагдсан. Бид нар хий хоосон амьдраад иж болохгүй. Эфес 5:17 дээр тиймээс бүү мунхаг бай. Харин эзний хүсэл юу болохыг ухаар. Мунхаг хүн эзний хүслийг ухаарч чадахгүй шүү дээ. Өөрийнхөө дураар амьдардаг. Тийм хүн чинь мунхаг. Мунхаг нэгэн бүү бай. Харин эзний хүсэл юу болохыг ухаараа. Тэр хүслийнх нь дагуу амьдраа гэж байна. За, 1-р Петрээс түр харъя. 1-р Петр 4. Дөрвийн нэгээс ахуулаад би уншъя. Иймээс Христ нэгэнтээ махбодоороо зовсон тул та нар ч гэсэн ижил санаагаар өөрсдийгөө зэвсэгэл. Учир нь махбодоороо зовсон нь нүглийг дуусгасан. Энэ нь биеэр амьдрах үлдсэн хугацаанд цаашид хүний хүсэл тачаалын төлөө бус харин Бурхны хүслийн төлөө амьдрахын тулд юм. Христ махбодоороо зовлон амссан. Эзэн биднийг аврахын төлөө махбодоороо зовлон амссан. Та нар ч гэсэн адил сэтгэлээр өөрсдийгөө зэвсэглээ. Эзэн биднийг аврахын төлөө зовлон амссан. Бид нар ч гэсэн эзний хүслийн дагуу амьдрахын төлөө зовлон амсах ёстой. Ижил санаагаар өөрсдийгөө зэвсэгэл гэж байна. Зэвсэгэл гэдэг чинь цэрэг дайнд явахдаа өөрийгөө зэвсэглэдэг байсан. Сумнаас хамгаалах хуягтай. Хуягаар ингэж өөрийгөө хамгаалдаг байсан. Диавол бид нар лөө гэм нүглийн сумыг харуулж унагахыг хориолдог. Тэрнээс хамгаалах зэвсэг юу вэ гэвэл эзний төлөө зовлон амсах аа. Ижил санаагаар өөрсдийгөө зэвсэгэл. Учир нь махбодоороо зовсон нь нүглийг дуусгасан. Эзний төлөө зовлон амсаж байгаа хүн гэм нүгэл хийх завгүй байдаг. Унадаг дугуй дөрөөгөө жийх үед л урагшилдаг штэ. Харин дөрөөгөө жийхээ больчих юм бол уначихдаг. Яг үүнтэй адилхан. Бид нар Бурхны хүслийн дагуу урагшаа явдагсан ч үү эсвэл унадагсан ч үү, энэ хоёрын л аль нэг. Эзний хүслийн төлөө зовлон амсах. Дээр үеийн анхны чуулганы үеийн ахан дүүс шиг. Зарим нь шатаж өгсөн, зарим нь арслангийн хоол болсон, заримыг нь хороосон. Бид нарт бол тийм тохиолдохгүй шүү дээ. Гэхдээ итгэгч хүмүүст одоо ч гэсэн зовлон байгаа. Эзний хүслийн дагуу амьдръя гэхээр зовлон амсна. Та нар ч гэсэн ижил санаагаар өөрсдийгөө зэвсэглээ гэсэн. Учир нь махбодоороо зовсон нүглийг дуусгасан. Энэ нь биеэр амьдрах үлдсэн хугацаанд цаашид хүний хүсэл тачаалын төлөө бус харин Бурхны хүслийн төлөө амьдрахын тулд юм аа. Дахиж хүний хүслийн төлөө биш, махбодынхоо хүслийн төлөө биш, зөвхөн Бурхны хүслийн дагуу махбодынхоо үлдсэн амьдралыг өнгөрүүлнэ гэсэн. Бидэнд махбодын амьдрал хэр их үлдсэн бол? Надад лав их үлдээгүй. Өдрөө ингээд тоолоод үзэхээр махбодынхоо үлдсэн өдрүүдийг хүний хүсэл тачаалын төлөө бус харин Бурхны хүслийн төлөө амьдрахын тулд юм аа. Бид нар энэ үлдсэн амьдралаа Эзний өмнө очиод магтуулахын төлөө мунхаг, тийм ээ, залхуу олиггүй муу бод гэж бид нар буруу амьдрах юм бол ингэж дуудулнаа. Эзэнтэй адилхан суу алдрыг бид бүхэн хүртэж болно. Аль эсвэл ичгүүр болчихож болно. Бид нар энэ дэлхий дээр үлдсэн амьдралаа өнгөрүүлж байгаагаараа яаж өнгөрүүлэх вэ гэдгээс шалтгаалаад эзний өмнө очиод магтаал авах уу, зэмлүүлэх үү гэдгээ шийдвэрлэнэ. Бидний үлдсэн амьдрал бол үнэхээр чухал. Эзний хүслийн дагуу амьдрсан ч амьдрахгүй байсан ч ямар хамаатай юм бэ? Диваажинд орж явахад л болно гэсэн мунхаг бодолтой яваад байж болохгүй. Биднийг аварсан эзний өмнө ичиг цэвэрлгүй зогсохын тулд мөнхийн бурхны алдар гавьяа руу зоригтой орохын тулд өөрт өгөгдсөн энэ үнэтэй чухал цагаа дэмий хоосон юманд үрээд иж болохгүй. Хамаагүй амьдраад иж болох юм уу? Дахин төрсөн Христэд итгэгч эзний өдөр чуулгандаа очиод 5 гаруй очиод мэндлээд цагийг сайхан өнгөрүүлээд магтан дуулаад. Залбираад хэдэн төгрөг өргөчхөөд. За, энэ одоо тэгээ итгэлийн амьдрал уу? Үгүй шүү дээ. Итгэлийн амьдрал бол бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч, бүх оюун ухаанаараа Эзний хүслийн дагуу амьдрах юм. Энэ бол итгэлийн амьдрал. Итгэлийн амьдрал тийм амархан юм уу? Өөрийнхөө хүчээр амьдрах юм бол хэцүү. Гэхдээ Бурхны үг, ариун сүнсний тусламж гэж байдаг юм. Тэгвэл чадна. Тийм хэцүү зүйл биш. Тэгэхээр бид бүхэн үлдсэн амьдралаа Бурхны нигүүлсэлд хариулж тэр алдраас нь хүртэхийн тулд Эзний төлөө амьдрах одоо эрхэм үнэ цэнтэй цаг бидэнд өгөгдөх гээд байна. Мөнхийн алдар гавьяа руу орохын тулд бэлдэх хугацаа бидэнд байна. Магадгүй итгэгч хүн Бурхны өөрт нь өгсөн зорилгыг умартаад энэ ертөнцийн хий явсан зүйлийн төлөө амьдрах юм бол энэ үнэхээр эмгэнэл. Эмгэнэл бас айх ёстой зүйл. Энэ чинь зөв зүгээр зүйл биш. Бидний үлдсэн амьдрал хэдийгээр богино ч хэсэгхэн хугацааны дараа Бурхны мөнхийн алдар дотор бид зогсно. Тэр алдрын өмнө зогсох үедээ ичиг цэвэрлгүй зогсохын тулд Бурхны хүсэл ба алдрын төлөө бид бүхэн үлдсэн амьдралаа зөв өнгөрүүлэх ёстой. Исая номноос дураарь Исая 26. 이사야 26장 26장 3절. 26-гийн 3 이사야 26장 3절을 хамт уншъя. 같이 Танд итгэдэг учраас бодол санаа нь бат хүнийг амар тайван дотор та хамгаална. 주께서 Танд итгэдэг учраас бодол санаа нь бат хүнийг амар тайван дотор та хамгаална. 이는 그가 주를 의지함이니라. Санаа бат хүнийг. 어떤 사람 말해요. 주님을 향해서 Эзний төлөө 똑바로 뜨고 주님을 향해서 눈을 эзнийг цоо ширтээд эзнээс харцаа салгадаггүй хүнийг хэлж байгаа. Санаа бат хүн гэдэг чинь зорилго нь тодорхой болчихсон хүнийг хэлж байгаа. Эзэнд үйлчилдэг сэтгэл нь хувирдаггүй хүнийг санаа бат хүн гэж байгаа. Эзний төлөө амьдарч байгаад махбодынхоо төлөө амьдраад л эзнийг нэг баярлуулж байгаад л ертөнцид нэг живээд л. Ингээд байгаа хүн чинь санаа нь бат биш үнэ гэсэн үг. Харин санаа бат хүн гэдэг чинь зөвхөн Бурхны хүсэл, Бурхны алдрын төлөө өөрийнхөө амьдралын зорилгыг тодорхой болгож тэрийг өөрчилдөггүй түүнийхээ төлөө амьдрахыг хэлж байгаа. Ингэж санаа бат амьдарч байгаа хүнийг Бурхан амар тайван дотор хамгаална гэж байна. Бурхан амар тайван байлгаж Бурхан туслана. Тийм учраас Бурханы хүслийн төлөө амьдрвал Бурхан хамт байдаг. 2 дугаар Коринт 4-ийн 18 дээр бид үзэгдэх юмсыг бус харин үл үзэгдэх юмсыг хардаг. Учир нь үзэгдэх юмс бол цаг зуурынх, харин үл үзэгдэх юмс мөнхийнх билээ. Бидний хүсээд байгаа юм үзэгдэх юм биш. Энэ дэлхий дээр үзэгдэх юм зөндөө байна. Үзэгдэх юмс чинь хэсэг хугацаан дээр бүгд байхгүй болно. Харин бидний хүсэж байгаа зүйл үзэгдэх зүйл биш ээ. Харин үл үзэгдэх юмс юм. Үзэгдэх юмс нь цаг зуурынх, харин үл үзэгдэх юмс мөнхийнх. 2 дугаар Коринт 5-7 дээр учир нь бид үзэгдэх зүйлсээр бус харин итгэлээр алхдаг. Бурхны үгэнд итгэх итгэлээр амьдардаг. Нүдэнд харагдах зүйл, бодит зүйл ийм юм сэтгэлээ алдах хэрэг байхгүй. Нүдэнд харагдах зүйл, бодит зүйл, материалын зүйл, махбодын зүйл үүний төлөө амьдарч байгаа бол Бурхны нигүүлслийн өдөөс тэрсэлж байгаа мунхаг нэгэн байна гэсэн үг. Филиппой 2-21 дээр тэд бүгд Христ Есүсийнхийг бус харин өөрсдийн ашиг сонирхлыг эрдэг гэсэн. Бүгд өөрөө өөрсдийнхээ юмыг яриад яваад гисэн. Өөрийнхөө юмыг ярьсан. Дуулал 1-4 дээр саар буруу хүмүүс харин өөр агаад салхиар ялгагдах тарианы хальс мэт. 바람에 나는 겨가 뭐예요? 타작하고 그 죽쟁이 군불할지 죽쟁이는요. 바람에 За, тарианы хальсыг буудаг нь аваад одоо нөгөө хальс нь салхинд ингээл хийсээд л яваад өгдөг. За, тэгээд үйлдсэнийг шатаачихдаг. За, салхинд хийсч явсаар байгаад там руу орно гэсэн үг. Хор муу хүмүүс салхиар ялагдах тарианы хальс мэт. Бид нар ингэж амьдарч болохгүй үстэй. Ертөнцийн салхинд хийсээд л, ертөнцийн давалгаанд ингэж автаад л. Гэхдээ аврагдсан хэрнээ л тиймэрхүү амьдралдаа дасчихсан болохоор тэрнээс салж чаддаггүй. Тэгээд итгэгч хүнийхээ амьдралд алдаа гаргадаг. Зарим нь тэгээд нэг дуурайж амьдарч байгаа дахиад ертөнцийн хэм маягтаа автаад л тэгээд байдаг. Эфес 5-аас бас харъя. Эфес 5 5-ын 16. 16절에. 5장 16절. 16 17-ыг хамт уншъя. Өдөр хоног цөвийн тул цагийг зөв ашигла. Тиймээс бүү мунхаг бай. Харин Эзний хүсэл юу болохыг ухаар. 무엇인가 이해하라. 오직 주의 뜻이 무엇인가 이해하라. 야고보서 4 Яков 4-5 дээр та нар харин оронд нь эзэн хүсвэл бид амьд байж үүнийг болон түүнийг хийнэ гэж яриа. Эзэн хүсвэл бид амьд байж үүнийг болон түүнийг хийнэ. 뜻이면 이것도 하고 저것도. Эзэн хүсвэл энийг хийнэ, тэрнийг хийнэ. Эзэн хүсэхгүй бол юу ч хийхгүй. Уул нь энэ зөв. 마땅한데. Тэгж чадахгүй байгаа нь бүгд хоосон гэж байна. 1-р Иохан 2-ын 17 дээр хорвоо гээд энэ хорвоогийн хэлбэр бүгд өнгөрөн одно. Харин 오직 뭐예요? Тэвд үлээ. 아니면 За, цээжлээгүй бол олж уншъя. 요한일서 2장 1-р Иохан 2-ын 17. 2장 17절. За, хамт уншъя. Ертөнц хийгээд түүний хүсэл тачаал өнгөрнө. Харин Бурхны хүслийг үйлдэгч мөнхөд оршино. 영원히 거하느니라. Ертөнц хийгээд түүний хүсэл тачаал хэсэгхэн хугацаанд өнгөрөн одно. 지나간대. Харин Бурхны хүслийг үйлдэгч нь мөнхөд оршино. 우리 하나님의 Бид нар Бурхны хүслийг үйлдэж байгаа Христэд итгэгч. 우리는 세상에 지나가는 그 것들을 Энэ өнгөрөн одож байгаа зүйлийг бид бүхэн зуураад яваад иж болохгүй. Хэсэгхэн хугацааны дараа бидэнд өгөх Бурхны алдрын төлөө амьдрах ёстой. Тийм учраас Бурхны хүслийг үйлдэж байгаа хүн мөнхөд оршино. 이 성경 Энэ Библийн эшлэлийг Америкийн алдартай сайн мэдээ тараагч Дюэл Мүүдигийн одоо энэ үг булшныхаа чулуун дээр байдаг 1-р Иохан 2-ын 17. Харин Бурхны хүслийг үйлдэгч нь мөнхөд оршино. Бид бүхэн үлдсэн амьдралаа. 남은 생에 우리에게 Бидний үлдсэн амьдрал бол бидэнд өгөгдсөн чухал боломж. Эзний нигүүлсэлд хариулах боломж. Эзний төлөө амьдрах мөнхийн суу алдарт орохын төлөө 우리에게 бидэнд энэ боломжийг өгсөн. Энэ боломжийг битгий дэмий хоосон зүйлд алдаарай гэж хүсэж байна. 우리에게 Бидэнд амьдрах хугацаа тийм их үлдээгүй. Эзний төлөө хичээнгүйлэн амьдарч байгаад харамсах зүйлгүй Бурхны улс руу орохын төлөө хичээгээрэй. Залбирцгаая. Өршөөнгүй бидний Бурхан, амен. Бурхны тогтоосон түүхийн төгсгөлийн цаг үед биднийг дуудаж, биднийг аварч, биднийг ариусган тусгаарлаж, Эзний ажлыг дагаж 우리의 남은 생에 үлдсэн амьдралаа Бурхны нигүүлсэлд хариулж, Бурхны алдрын төлөө амьдрах эрхэм чухал боломжийг олгосон эзэн минь, баярлалаа. Манай аврагдсан ахан дүүс 진정 하나님 үнэн голоосоо Бурхан таны хүсэл алдрын төлөө амьдрахад тусалж, энэ ертөнцийн хий хоосон зүйлд сэтгэлээ булаалгалгүй Эзний төлөө амьдрахад биднийг захирч удирдаж өгнө. Эзэн Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Амен..